Цагдашгүй гэрэлт галын өрөөл Эрдэнэт галын сутраас орчил гэгээ хүрээлэн. Ил амгалангийн орон элбэг дүүрнээр нээгдэж, элэг амгалангийн орон бүтэн дүүрнээр дэлгэрвэ. Цагаан гэрэлт ертөнц цайрч гойсон буугаад, цацрах чимэгэн гоёлтой тэнгэр буурлууд тухалж, оюу бэлэгтэй цаг хугацааг онцлон хараад, ориглох цагаан элчсийг нь шинжин хараад, бэлэг цагаан дэвсгэрэгт нь дэлгэн хараад, битүү гэрлэн оюунааст нь ерөөл задан тухлаад, Эрдэнэт галыг урдт нь дэлгэж, элбэг дүүрнээр ерөөл альдъя. Эрчим гэрлээр тосон гойсож, энгүй удмыг ерөөн өгтий. Гэрэлдэх нарыг тусгалан болгож, туяарах замыг нь гэгээ болгож, өндөр өвгдийн элч оюуг удам болгож, их язгуурын оюу бэлгийг тэнүүн болгоё. Нар гийсэн өдөр хоногийг нандин болгож, намун гийсэн оронт ертөнцийг гэгээ болгоё. Цацрах цагаан элч гэрлийг оройдон залаад, цагаан гэрэлд оюун мандлыг чимэг болгоё. Буур лөвгөд минь тэртээ дээрээс буян тоссон үрсийнхээ өргөөнд буман гэрлийн оч үсэргэн бултаар бүхнийг нь ариулан өрөөе. Тэнгэр гэгээн оюун мандлаар тэгш гэрлээ залан буулгаж, тэгж мандсан өргөө гэрийгт нь тэгш дүүргэн ариулан өрөөе. Гэгээн гэрлийн оч бууж гэрэлтэх наран шиг цацран гойсог, өндөрт өргөгдсөн заяа уйсаж, үүл бүтээл нь тэгшрэн гойсог, их галын дүл бадамлаж, Эрдэнэт бэлгүүн ёс нь эрэгдээ. Энгүү удам цаг нь ирж их язгуурын ёсон дэлгэгдэв, өнгө туяарсан үрсийн үйл бүтээлийг шинжих, чимэг бялхсан үрсийнхээ чилээ үгийг нь ажих, амгалан ёсыг нь хараад аядуу зөөлөнд нь шинжээд, уудам тэнүүнийг хараад уйсах гэгээг тосоод, цаг аясыг хараад цагаан гэгээ буув хэмээн хувь өргөн бүгдээр хурай хэмээн өндөр дөрөгтөл дэлгэссэн цагаан дэвсгэр гоёл дээр дэмтэй цагаан ёсон бууж, бэлэг шинжин оюу гэгээн дээр бүтэн дүүргэн ерөөлөө залъя. Элчис гэрэл нь тухлан бууг, элбэг гэрэл нь ерөөгдөн бууг, өнтөө цагаан уул бүтээлтэй, эрчимт цагаан ерөөл бүтээлтэй, дэвсгэрэн цагаан гэгээн бүтээлтэй, дэлгэсэн цагаан оюу бүтээлтэй байгээ. Мандах наран тусгалан буухад магад үннийг илтгэгч халан, мөнх тэнгэрийг ерөөгч халан, игнэх доршихуйг тунхаглагч галан бадамлан асав. Үүл бүтээлээр өндөр төргөгдөж, өнгийн гэрлээр туяаран гойсов, гайхам гэрлийн оч үсэрч гарвал түүхээ илтгэн хөөрнөн. Тэнгэр өвгдийн гэгээ тусаж тэгш заяагт нь шинжин танив, үүл бүтээлээр ариун үрсийн өнгө гэрлийг нь засваас, зам үүлийг нь ажваас, зол гэрлийг нь шинжвээс, зорилго хүсэл золбоод элчсийг нь угтах сэтгэлтэй урмын өвхтэй үүлийн бүтээлийн заяа гэгээг өндөр тэнгэрийн оюу бэлэгтэй нь ажин буй. Зам заяаг тосон буй, золгох хүслийг дэлгэн буй, өндөр дөргсөн заяа нь буй, үйлс тэтгэн өрөөн буй. Гарвалтай галын оч үсэрч ганган гэрлийн хүч аваа. Тэнгэрийн гэрэлт оч үсэрч тэгш түүрэн заяа аваа. Оддын тухай ерөөл өгтөж онцлох гэгээн оюу аваа. Оройд буусан чимэг буугаад ориглох хүслээр дэлгэрэн гэрэлтэв. Эрдэнэт галын дүлэн дээр эхлэх оршоох зам татагдав. Бэлэг галын дүлэн дээр эрчим оршоох хүч буув. Цаг аясыг шинжин суудаг цагаан гэрэлт оюу залрав. Цацрах чимгэн ерөөл өгтөж цагаан гоёлтоо буурал тухлав. Ил галын эрчмийг тосогч, Эрдэнэт галыг шинжин уйсгагч, энгүү уудмаар тосон баясгагч, эрчим гэрлийг танин гойсгогч. Эгээл удам өвгдийн дээд галыг учиг үйлтэй нь ариулан гойсож, угтах галын үндэс гэгээг үүл бүтээлтэй нь ариулан тухалнаа. Гайхам их газрын шим, гарвалт их үүл бүтээл, алхаад явхад амьдралаа тосох аядуу элчист галын дүл, гэрэлтэм сайхан үрсээ хараад гийх наранг туяа болгодог, зочлон ирсэн түмэн олныг золголдон уулзсан бултаар бүхэнд ариун гэгээн амгалан гэрж, оюу гэгээн ерөөл айлдаад, угтах сэтгэлээ дэлгэн хөөрөлдөөд урмын үгээр амар мэндийг ирнэм. Амгалан дээдийг хоёул угтаж, хосгүй эрднээр золголдон учиглаад, хорвоо ертөнцийн ая тухыг ховор эрдэнийн чимэг гэрлийг наран тусгалан сайхан айлыг намуун их шигтэй улирал ирсэн гэдгийг сануулах шиг одод хүртэл түгэн мандаж онцгой байсан гэж хэлсэн, ориглох гэрэл нь түгэн өндөрсөж уудам байсан химээлцэн өнөөдрийн энэ цаг өвлөнд өрс минь өнөр байлаа. Үгийг нь хэлүүлэлгүй гайхам цагийн буурлууд минь аядуу тухтаа суугаад бид амгалан дүүрэн уйсан байлаа. Ухаан бэлэгтээ үрсээ өсгөөд уудам тэнүүндээ жарган байлаа хэмээн галын буурал өвгөдтэй мэндэлж гарвалтан гайхам үгээ хэлдэг юм. Өвөлс бүтээл тэгшэрсэн өнгө гэрлэн галын дүл цаг аясыг минь ерөөсөн цагаан гэрэлт удмын эв. Тэнгэр амгалан заяан дуйссан тэгш гэрлийн оюу бэлэг тэнхээ дүүлийг залан суулгасан түмэн амгалангийн хүч гэгээ энэ болой. Ариун гэрэл амгалан дүүрэн, оюу бэлэг орчлон дүүрэн, эмхтэй гэгээтэй, ивээлтэй ерөөлтэй, эрчим дүүргэсэн оюу мандалтай бэлэг шинжин, уудам тэнүүн, бүтэн дүүрэн, оюу гэрэлтэм, тэнгэр дээд тэгш дүүрэн, тэнхээ дээд тэлж мандах ертөнц уудам, хүн зон бултаар бүгд хүчтэй ирэх удам өвгдийн тэнгэр гэрлэн мандлыг хараад тэгшрэн гойсох цагийг хараад цэцгэн хэлхээ шиг галан бадамлаж цэвэр оюуг залан буулгая. Буурлын их илч ирээд бууж мартахыг энд дуулгая. Ижий дагн эхлэн ирээд ингэрт баясгах үгээ хэлдэг юм. Эрхэмсэг гойссон үрсээ хараад ингэж тэднийг өрөөн тухаллаа. Галын ижий дагн ийн өрөөн. Бүүвээ ихшгээр зам татуулсан бүх ертөнц амгалан дүүрнүү, бүрэн дүүрэн сэтгэлээрээ хүн болж бүүвэн ихшгэнд оюуссан үрс амгалан уу. Амар мэндийг илгээн гойсгож, айдуу зөөлөнд оршоож, айзам химнэлийг шинжин гойсгож, ая тухандт нь мэндлэн гойсном. Амгалан дүүрнүү хэмээн би айдуу хэлвч айзам химнэлийг өрсөд нь уйсгаж, айдуу тухлах сэнтигт нь ажия. Дээд гурав нь насыг эдэлсэн дэмтэй үр алив химээж дэлгээтэй их гал дээрт нь шинжин бас хэсэгхэн сууй. Чимэгтэй бэлэгтэй үр хурай гэгээ их тунгалаг ертөнцөөс гэргийн тусгаланд нь ирээд чимэгтэй их оюу бэлгээс залран ирж ертөнцөд мэндлээд ичи аавда өрн болж элбэг дүүрнээр бэлхэм гойсоод сэтгэлийн ивэлийг тэтэнд өгөөд цэнгэл багталтаа амгалан суунуу. Хотол олноороо хорвоо ертөнцийг гайхан шагшсан энэ өдөр хосгүй эрдэнийн наран ижийгт нь магтсан энэ өдөр тэнгэр амгалан галын дүл өөр дээр нь баяссан энэ өдөр гих наяран шиг туяаран буй балчир үрдээ талархан мэхий. Хэнцэр ганган дүртэй хэлбийж хоцорсон ертөнцөд эзэн болж тухлах гэж элбэг гэрэлтэй ирсэнд талархъя. Илч гоёлт нь цаг аясад эвсэж ингэр дүүргэн ерөөн осоод хэдий үр минь өндөрт тухлах чимэг насыг эдэлсэн болой. Дээд замаар залран буухта дэмтэй бэлэгтэй ирсэн буйзаа чимэгэн дүүрэн бэлхэн байгаад чилээгүй ертөнцөд тухалсан буйзаа Эрдэнэт газрын эв нэгдэж эрхэмсэг тансаг дүр аваа. Бэлэг шинжин оюун нэгдэж бүтэн амгалан заяа аваа. Цаг хугацааг бие гойсгож цагаан гоёлыг урдд нь дэвсий. Чимэг бэлэгтэй үүл залж чилээ үүгүй тухтаа сэнти дүүрэг. Оюу бэлэгтэй өвгөд заларч онцгой үрээ шинжин гойсго ориглох хүслээр дүүрэн болгоод орчлон ертөнцийг мэдүүлэн гойстой. Чимэгтэй сайхан цагаар цагаан гэгээг татуулж бэлэгтэй сайхан цагаар цацрах чимгээ гойсгож бэлэг өвгдийн хүч түмэн өвгдийн заяа тэгж мандах удмын тэнхээ төр болоорой хэмээж уудам тал нутагта уйсах сэтгэл оюундаа бэлэг шинжин дотооддоо шингэн өргөж өсөөрөө хэмээн тэдний өрөөнө. Хийх бүтээх үүл аривн дүүрэн чимэг оюута бэлэгт сурах үйл нь түмэн дүүрэн мандах нарнаас ихсүүлээд манхныг ширтэх зам уудам дүүрэн бүх ертөнцийг шинжин таниад бүрэн сэтгэл хангалуун амьдрах цаг уудам дүүрэн цаг аясандаа эрдэм сурах нь эрхэн дүүрэн цаг аясандаа эвсэн гойсох нь гэгээн дүүрэн сурч мэдэх нь чухаг байдаг юм судалж таних нь эрхэн байдаг юм санаад сэрэх нь уудам байдаг юм саруул байх нь ерөөлтөө байдаг юм манхан тэнгэрт та хан гэрлийн галан дээр тухалж хатан ижийн хөвлийд бойжиж хамаг дээдээ өвлөн авсан бэлэг шинжин оюунтай буурлуудт нь түмэн гэрлээр залран буугаад хишиг буйныг өндөр дөргөөд хэв гоёссон цагт нь оршоё. Бид их хүндэтгэл ёсыг 3 дээд настай үр гэгээнд өгдөг юм. Үйл бүтээл нь дэлгэр дүүрж чимэг бэлхэм оюутай болдог юм. Гайхан сайхан удмын хүч гарвал түүн дээр шингэн уусдаг юм. Эгээл дараа бултааранган шинжээд эрдэнэ мэт гоёл зүйлгээд бэлэг шинжин айл нь гоёсгож түмэн амгаланг ирж мхийгээд залж ирсэн бүгдд нь талархаж золбоот хэлчийг нь өндөрт өргөлөө. Уудам уудам цаг хугацааг уйсгал болгоод ирэхийн цагт хэдий та 13 насан гоёсгож айзам химнэл тэгшрэн дүүрэхэд эр бие гүйцэн гоёсож бүсгүй айл нь зүсэн гайхагшиж цаг аясын зам татагдаж заяа буян тэгшрэх болно. Энэ үедээ та элбэг үйлд сурсан буй, эрхэм замыг олсон буй, эрх оюуг мэдсэн буй хэмээн үрдээ хилээд өнгөт язгуур буурлуу заларч бэлэг шингэсэн оюуныг милаалгаад түмэн амгалан аршаан хүртээлгээд тэгш саяанд нь дүүргэн өгөөд тэлж мандах үйл бүтээгээрээ ижий тагин нэгэн үрийг урдаа дуудав. Дээд 13 насан айлдах эрхэм үр дэргэд минь суудаа элчтэн цагаан гоёлтой элбэг дүүрэн оюу бэлэгтэй өсөж торнож уудан болжээ. Өнгөн сэрж тэнүүн болжээ. Тэгш заяатай үр болой. Тэнхээ дүүрсэн ерөөлтэй болой. Өндөр дээд замаа олоод үйл бүтээх цаг болой. Алсын асад оюу бэлэгт нь онцгой бид чинь шингэн уусаж ориглох хүслийн далай хүртэл ондоол үгүй бидт нь шингэжээ. Эрдэнэт өвгдийн хүч болой, энхэн насны чимэг болой, тэнгэрийн гэгээн хүч болой, тэгшэрч дүүрэн шингэн ирвэ. Бүүэ их шиг дотоодод нь шингэж, бүрэн дүүрэн сэнтийж, эрдэнийн гэгээ давхар ирээд эзэн биет нь ариусан гойсож, дээд галын хүч ирж, нэмтэй дүүрэн гэрэлтэм гойсож, чимэгтэй оюу ерөөлтөө ирж, чилээ үгүй тухтай байна да хэмээн шинжив. Эрхэм үүлээ үрдээ хилээд тэнгэр өвгөд залран бууж тэгш гоёлыг нь зүүн өгтгөө. Үр хүмүүн дээд бол үг үйл нь арвин бол оюу бэлэг нь тэнүүн дэлгэр орчлон гих мэлмийн уудам болтугай. Зам заяан тэгш байг, золгох үйл нь арвин байг, бүтээх үйл нь тэлж мандаад бүрэн дүүрэн гойсон гэрэлтэх болтугай. Оюун ухаант нь тэгшэрчээ үр онцгой сайхан болжээ хэмээж онцлог хэлчийг нь хараад ориглох бэлэгтэй нь хамт оюун мандалтай нь хамт угтах сэтгэлтэй нь хамт урдын амьдралыг оюу бэлэгт заяа хэлхээтэй нь нэгтгэн өгвөө. Их үйлсийг буурлууд элбэг гэрлээр бүтээн ажгуу гал өрдөж гайхан боллоо. Гэрэл дүүргэж гэгээгээр гоёлоо. Ижий тагин би эр бие гүйцсэн эр хүмүүнийг залнам. Эрчим оршоон залсан эрхэм үрийг дэлгэнэм хэмээн хэлэхэд эр бие хэмээх зүйл эрхэмсв. Гэгээнд гойсон бүсгүй айл хэмээн хүмүүн 33 дээд насыг зооглоно гэдэг нь гарвалтай хүмүүн та гайхан амьдралын амтыг мэдэрч тэнгэрийн их оч болсон тэгш амьдралыг мэдрэхэд бэлнэ үү? Зорилго хүсэл нь оройтд нь золбоотоо гэрэлтэж, угтах сэтгэлд нь цээжиндээ дүүрэн гэрэлтэж, урмын үгээ та дотооддоо шингэн авч угтах их оюун мандал руу галаа өрдөөд манхан дэлгэгдэн ерөөл залаад өрх гэрээ өргөн мандуулж үйл бүтээлийн эзэн болоод цэцэгт оюу дэвэргэн баясгаж цээж дүүрэн уйсан баясаж гал өрдөн ухаажин баясаж гайхан удмын нэрийг өндөрт дуурсгах оюу болжээ. Балчир байхаас нь эхлүүлж бид багтан мөрөө өндөр түндийлгэж гайхан гэрлийн ерөөл залж гарвал түүхийг элтгэн гойссон юм. Эзэн биенийд нь чимэг болгож эрдэнэт оюуг ерөөн залсан юм. Эрхэм галын хүч оршоож энгүү удмаар ерөөн өгцөн юм. Цаг хугацаа тэнийн дүүрэг, цагаан гэгээн эрхэмжин дүүрэг, оюу мандал нь бэлхэм дүүрэг, онцлог хилчсэн ерөөлд нь дүүрэг, ив нэгдэж ингэр дүүрэг, ерөөл нэгдэж бэлэгтэй дүүрэг, үр танд чимэг залж эрдэнэт буурлын хүч шингэж өв гойссон удам өвөгдөөсөө үг сонсох чигтэй болж язгуур өвгдийн сургаал айлыг ялдан эрчмээр тосох хүч орж тэнгэр өвгдийн оюу бэлгийг таньж сэрсэн чимэг оршиж хэмээн хэлээд зам заяаг нь тэгшиж зол гэрлийг нь асаая. бэлэг шинжийг нь тэгшилж бүтэн дүүргэж өгөөг нь. Дээд 33 нас эр хүмүүнд дэм дүүргэж эзэн биеэ олох зам зааж жавхаата их хүч шингэж жаргалан их уйслыг олох цаг байдаг юм. Тэнгэрийн гэрэлт бүсгүй айланд тэгш заяаг тосон авах тэнхээд амьдралыг угтан авах эрхэмсэг сайхан цаг байдаг юм. Гоо зүс тэгшрэн мандаж гайхан мэрийн хүч гэрэлтэн манддаг үе байдаг юм. Энэ үед л хүмүүн заяаг хүчтэй боловол цэнтий гоёссон зам тэгшэрч чимэг аялсан оюу тэгшэрдэг юм. Буурал өвгөд энэ үрдээ буянд галыг өвлүүлэн өгдөг юм. Бэлэг шингэсэн хүч гэгээг бүрэн дүүргэж тосон өгдөг юм. Ингээд миний үүл гоёсох өнөөдрийн цаг энэ болоо. Бид ижийн гэгээн буурлаар цэцгэн мандалд гал өрдүүлж ариун гэрлийн оронд нь амгалан галын хүч өрдүүлж 3 дээд настай гайхан үрийг магтах гэж ирсэн юм. 13 гэрэлт настай амгалан үрээ шинжих гэж ирсэн юм. 33 эрхэм настай оюу бэлгийг нь буулган өгч онцгой түүнийг өрөөх гэж ирсэн юм аа. Орчлон түүнийг таних мэдээд онцлог хүчээ олохыг нь мэдүүлэх гэж ирсэн юм. Гэрэлтэм сайхан эр хүмүүн гийх нар шиг бүсгүй айлыг цаг аясыг тэгшилд суугаад цагаан гэрлийг ол хэмээн хэлэх гэж ирсэн юм аа. Хүч оршоосон удмынхаа чимэг шингэсэн гэлба гэдгийг сануулах гэж ирсэн юм. Тэнгэрийн цагаан эв оршоож тэгш амьдрах тавилангаа атга хэмээн мандуулах гэж ирсэн юм. Ийм учраас бид Эрдэнэт энэ цагийн аясыг элбэг галын дүлэн дээр нь бэлэгтэй дээд ерөөл айлдаж бүтэн амгалан заяа уйсгая. Хүн зон хотол олон хорвоо ертөнц хосгүй эрдэнэ бэлэг дээдийн галын дүл бүтэн дүүрэн амгалан байдаа хэмээж мандах нарны ивэл оршиж манхан тэнгэрийн ерөөл оршиж тэнгэр гэгээн наран оршиж тэлж мандах чимэг бадамлаг галын дүл өөдөн өөдөө гарвал тудам дэлгэгдэн гойсог гэрэлтэм гэгээ оршин мандаж гэгээ бадамлах хүч болог оронт ертөнцийн тэгшрэн дүүрээд орчлын ертөнцийг таниулан гойсог ижий сэтгэлийн инэрл дүүргээд эв нэгдэх эзэн болгог их төр маань мандан бадарч эгэл амгаланг тусан залтугай бэлэг шинжин оюу ухтаад бүтэн дүүрэн жарган баястугай ухаанд өрсүүд олон болж ураг төрлөө мандан бадруултугай уудам ертөнц тэнүүн болж уйсах сэтгэлээр гэрэлт түгэ. Тэнгэр гэрлэн ижий буурал тэгш цэцгэн галын дүлэн дээрээ сэнти дүүргэн тухтай ирээд алсын гэгээн өргөөндөө амьдралыг угтан залан гойсно. Бэлэг гал нэг нэгээрээ амгалан дүүрэн залран буун ая тухтай буурал өвгөд аядуу зөөлнөөр тухлан ирнэ. Хүн болгоны гал мандаж хүчтэй байгааг бултаар ажиглалтугай. Дотоод биеинд нь хүч оршиж давлгаалж байгааг бүгд ажиглалтугай. Эрдэнийн гэрэлдээ буурал өвөө элбэг галтайгаа залран ирлээ. Элч хоёртой буурал өвөө эрхэмсэг галын төлтөөгөө тухлан ирлээ. Цаглашгүй цагаан гал. Цаанаа л бас аядуу зөөлөн бэлэг гэрэлтэй цагаан гал бүтэн дүүрэн амгалан дүүрэн үрсийн өргөөнд бид заларч өнгөт аялгууг сонсуулан угтаад үйл бүтээлийг бүгдийг нь ажаад өнгө гойсон ширтэн. Гэр гийсэн оюун мандал гэрэлтэм гайхам үрс гэгээ мандал их галын дүлт нь манханд дүүрэн бадамлан асаж магад үннийг элтгэн гойсож мөнх тэнгэрт сануулан буй. Инх цагийг илгээн гойсож эцэг эхтэй мэдүүлэн буй ариун бүхнийг угтуулан тосож амгалан дүүрнээр бадамлан буй. Оюу гэгээгээр гэрэлтэн асаж онцлог хэлчсээр сануулан буй. Гэрлийг та тосож гайхам туяа зал бэлгээ та тосож гэрэлтэм туяа залтаа. Он жилүүд химээх үгээс онцлон хэлсэн эрдэнэт гал онцгой ирсэн өнөөдрийн галыг угтаж би ариулан залъя. Өрх гэр өөд дээш нь залхад удам өвөгдийн ухаанд хэлдэг юм ураг ёсон өөд дээш нь залхад угтах сэтгэлээр бид ерөөл тавьдаг юм. Бэлэг галын суур гайхан болж ариун ижий галаа ариулж гайхам гайхам учиг залсан үрсээ засаж гарвал түүхтэй өвгдөө гойсгох үрсүүдээ магтаж одоо би гэрлийн цагаан гал дээр чинь гэр гийсэн замыг татъя. Бэлэг цагаан элч гойсол дээр бүтэн дүүрсэн оюуг залъя. Цаг хугацаа шинжин ирсэн цагаан гэрэлт өвгдүүдэд нь дэрэгдээ залсан үрсээ хараад дэм оршоохыг бүгд хардаа. Цацраг цагаан галын элчис дээр цагаан тэнгэрийн буурлууд буугаад цайрч иргэсэн оддын гэлбанаас цаанаал тухтай оч үсрэгнэ. Бэлэг галын өвөд заларч бүтэн дүүрэн айдуу тухлаад өрх гэрийн эзэн болой. Өнгө гойсон гэргий айлыгт нь магтнам. Аагтай шаргал их цайнд нь оюу бэлэг шингэж эрхэмсэн сайхан өргөө гэртт нь ухаан бэлэг тэгшэрч мандах нарны тусгалан айлт нь мөнхөд туяаран ирж эгнэгт орших ерөөлт гал дээр эзэн аваа тухалж язгуур өвгдийн яруу их шиг дээд дээрээс дэлгэгдэн бууж тэнгэр гэрэлтэм яруу их шиг тэгш дүүрэн гойсон заларч энэ цаг дор Эрдэнэт галын чимэгэн дор их язгуур буурлуудад нь дээд бэлэгт судар дэлхөв, цацрах гэрлийн гарвалт гал, цагаан гэрлийн илч гал, гайхам гэрлийн оюу гал, гэгээ оршоон бадамлах гал, гэрэлт галын судар оршвоо, ив нэгдэх их мандалд их язгуур өвөг оршвоо. Ил гоёссон цаг мандалд эрдэнэ оршсон өв оршвоо, бэлэг шингээсэн цаг хугацаанд хүч оршоосон өв оршвоо, хөндий дүүрсэн цагаан гал дээр цацрах чимгэн өвөл оршвоо, бэлэг галын дөл өндөр төргөгдөж бүтэн дүүрэн ерөөл залрахад эрдэмт галын удам сэрж энгүй удмаар тэгш дүүрэгдэг. Цагаан тэнгэрийн орон болой, цайрч иргэн тух оршоон оюу бэлэгтэй тэнгэр өвгөд онцлон хажуудад нь тухлан бууна. Язгуур өвгдийн яруу их шиглэн угтан бас дэргэд энхүү ирнэ ухаан бэлэгт ураг ёсон уудам тэнүүнд нь тэгшрэн залраг угтах сэтгэлийн ох ундраг уудам тэнүүн гал дээрт нь ив гойсгож ингэр дүүргээд эрхэм шинжээгт нь тод үрслэе. Анхан цагийн аялгау их шигийг магад үнэнтэй хөөрнөн суудаг бэлэг дээдийн гал оршвоо, бүтэн дээдийн өрөөл оршвоо хэмээн тэмдэг оршоос нь нэгэн буурал тэлүүн үгийг ийн гойсгов. Санаа уйсгах саруул ертөнц саатан тухалж хэсэхэндээ бодлохын. Бэлэг галыг залж тоссон бүтэн дүүрэн удмаа толдоод эрхэмсэж гойссон ураг ёсонд минь гэрэл гийх хүч байна. Зорилго ёстой зам байна. Угтах ёстой чимэг байна. Урмын дээд гэрэл байна. Уудам тэнүүнийг таних ухаан байна. Энэ бүгдийг хэн бидэнд илгээв? Эгээл бидний гадал. Эрдэнэт тэнгэрийн өвгдийн зам илч гойссон цаг хугацааг таниулдаг бэлэг шинжтэй оюуны гал мөн үү гэж үргэлж би бодно. Мутран гоёлоор судар айлдахдаа мунхгийг дарсан хүч биш оюуны дэлгэсэн бэлэг оршиг хэмээн эгэл судрыг би бүтээн айлдсан юм. Замыг би хурааж биш зол буян хүртэж амьдрав. Ерөөлийг би хурааж биш ердийн амгаланд уусан амьдрав. Чимэх цагийг би хурааж биш чилээгүй амсгийн амьдрав. Чухам үннийг би тайлан тайлж чуулж суусан илч гоёлыг дэлгэн амьдрав. Эс эдэнд нь би нэгдэн уусаж элбэг дүүрэн багтан амьдрав. Энгийн амгалан заяандаа гойсож эргэх цагийг би тосон амьдрав. Өндөр өвгөд надтай хамт үйл бүтээлийг минь зорилго хүслийг минь золбоот амьдралыг минь натгуулад заяа буянтаа минь инэрлэлт гэрлийг минь ив гойсгож их уйсалтай минь энгүй дээд эрдэнэт галтай их язгуурын чимэг галтай нэгдэв. Цацраг цагаан галыг би өвлөж авахаас өмнө цагаан тэрдгэн гоёлтой бууралтай золголдон байсан юм. Ингэртээ гэрэл тэтгсэн энэ хүмүүн их язгуурын буурал гэж бидэнтэй нэгдсэн юм. Хорвоо ертөнц хэмээх үгэн дотроос ховор эрднийн гэрэл оршихыг үзүүлв. Гэлба болсон гэрлийн илчсэн түмэн бумаар задран гэрэлтгийг харуулв. Болголдоод учгэлсан газар болгондоо тэр нэгдэж уудам тэнэн рүү гэрэл болон задрахыг харуулв. Гийх наран тусгалан болж цацран буухад тэгш амьдралыг тод үзүүлэн туяаран гайхуулав. Тэгвэл хүн төрлөختөн хэмээн ярьдаг бид чинь хүндлэлт энэ газрынхаа гэрэл болж дотоод сэтгэлийн оюуныг танин мэдвэл дээд илчис бэлэг чанарыг нь угтан тосвол язгуур угсаа хэмээн хэлэгддэг газар нутаг яруу эрчимд их галын дүл өндөрт хөөрдөг тэнгэр гэгээ оюун мандалтай тух оршоож замаар буун ирдэг буурал өвгөд орчлон ертөнцийг өвгөн айлаар гойсгон суудаг. Ухаан бэлэгт ерөөл тайл ингэж цаг аясыг би шинжин багтаж цагаан гэрлээр тосон буувал судар эрчим эгшгэнд нь судал гэгээ оршин байвал санаа сэтгэлд нь тайвшран гойсож саруул ухаанд бэлгээр өгтөнө. Тэнгэр амгалан ерөөлдөн оршиж тэгш дүүрэн мандан бадраг цагаан гэрлэн гал авай цайрч иргсэн чимэг болог газар нутгийн шим гэгээг гайхам өвгдийн очоор дүүрэг дотоод сэтгэлийн оюун бэлгийг Хүн болгонд дэлгэн тавиад дэлгэсэн цагаан гэгээн өөрөө дээш залах хүч булаг. Бэлэг удмын өрс бүгд бүтэн дүүрэн багтан баясаж эгээл галын чимэг оюуныг сонсгох төдий гэрэлтэн туяараг. Хувь өргөсөн галын дүлэн дээр хурай хэмээн хэлэх төдий хундаг баяссан буурал өвгөдт нь ерөөл айлдаж бултаар бүгд хурайлна. Үг сонсож үйл бүтгэхэд долигцох элчт нь тань дээр бууж давлгаалж таны дотоод руу урсаад даамай гайхам гэрэл оршооно. Хүн та өөрөө гэрэлт галын эзэн болой. Хүн та өөрөө чимэгт амьдралынхаа хүч болой. Ийм учраас таныг би өнгийн гал дээр залан буулгаж үүс бүтээл дээрт нь дэлгэн тавьсан юм. Одоо та бэлэгтэй цагаан дэвсгэрээ дэвсэх бүрт тэнгэрийн цагаан элч болж гэрэлтдэг юм. Дотоод амин гэрэлт галтан тодорход дээд өвгдийн хүч тань дээр туглан ирдэг юм. Манхан тэнгэрийн гал орших, мөнх тэнгэрийн оюу орших, бэлэг удмын гал урд нь бадамлахад бүтэн дүүрэн өргөө герт нь ерөөлөөр бэлхдэг юм. Хүн та ийм ариун гэрлийн эзэн гэдгээ сан. Гэрэлт галын хүч бол энэ болой. Гэрэлт судрын ерөөл бол энэ болой. Хүн та өөрийгөө таних дор, хүндлэлт өвгдийн элч оршихуй дор, бэлэг шинжин ерөөлийг таних дор, бүтэн дүүрсэн амьдралынхаа эзэн болох дор, санад сэрэгт нь бэлхэм дүүрч, саруул удам гайхан болог, оюу бэлэгт нь бэлхэм дүүрч, орчлонг таних ерөөлтөн болог, цагаан гэрлэн бэлэг шинжин, цайрч иргэн ерөөлдөн эрдээ, эрхэм галын гэрэлт шинжин эзэн биеэ олон угтдаа. Одоо үрс минь амгалан дүүрч, оюу бэлгээр тухлан оршдоо. Орчлон ертөнц гэрлээр дүрээд гайхам сайхан ерөөл заллаа. Тэнгэрийн гэгээ тань дээр буулаа, тэгш урсан гал дээрт нь буулаа. Буурал өвгдийн эрчим дээр тугаллаа. Бууж мордсон цаг аястай чинь нэгдлээ. Та тэнхээ дүүрсэн их гэрлийн эзэн болж эгэл судрын ерөөлд тухаллаа. Судар бүхэн гэрлээр буугаад санаа ариуссан хүн болгон дээр тэгшрэн дүүрлээ. Та гэрэлт судрын эзэн болой. Гэгээн галын хүч оршоосон чимэгтэн болой. Угтах гал өндөрт бадамлаж удам өвгөд бултаар хураайллаа. Ураг ёсоо өндөр төргөж хувь өргөсөн өвгөд хураайллаа. Цагаан гэрлийн өвгөд заларч цацрах чимэгэнд бүгд хураайллаа. Тэнгэрийн цагаан оч үсэрч тэгш дүүрэн гэрлээр хурааллаа. Хурай, хурай, хурай. Хувь өргөсөн цагаан элчис гэрэлт гал дээрт нь тух оршоо хурай. Элбэг гэрлийн оюу тухалж эрдэнэт мэд өндөр төрөг хурай. Манхан тэнгэрийн оч оршоож мөнх тэнгэрийг ерөөлдөн хурай. Ингүй сайхан цацрах гэгээ энэ газар тух оршоон ерөөлдөн хурай. Өргөө дүүрсэн буурал өвгөд цагаан галын дөлөн дээр цацрах чимгэн оюун дээр цаглашгүй галын дөлөн дээр гэрэлт ертөнцийг ерөөн суун. Удам өвгөд угтан ирж цацрах гэрлийн оюунд тухлав. Ураг төрөлт нь хамтд нь ирж угтаж иргэсэн ерөөлд тухлав. Бэлэг өвгөд ерөөлдөн ирж бүтэн амгалан гэрэлтэн тухлав. Бултаар бүгд тэгшрэн ирээд буурал өвгдийн сударт нэгдвэ. Он жилийг уйсган суудаг онцгой галын үрс минь бултаар өрх бүрийн гал гэдэгт нь бууж мордсон цаг хугацааны эрчис байдаг юм. Дотоод биедээ гал оршоосон үрс минь давлгаат их ориглох хүслийг өөртөө үлдээ бэлэгтэй галын дөлт нь өндөрт бадамлаж бүтэн дүүрэн заяа буйныг тэгшитгэн айлтнам. Угтах сэтгэлээ бултаар бүгд ажиглаж урмын их өргөө гэрэл болсон гэдгийг хардаа. Удам өргөсөн ураг ёсны галт нь уудам тэнийж гэгээ болсон гэдгийг ажигла. Тухтаа ирсэн буурал өвгөдт нь цагаан гоёлон өмсгөлөндөө баясаж цайрч иргэсэн галандаа багтаж гэгээ оршоосон чимэгэндээ ерөөл авлаа. Оюу бэлэг угтахуй дор онцлох элчис дүүрэн байдаг юм. Ориглох хүслийг угтахуй дор ондоосдгүй сэтгэл нь чухаг байдаг юм. Гал химээх үгэн нотроос гайхам ертөнцийн хүч оршдог юм. Гэрэл химээх үгэн нотроос гийх нарны тусгалан оршдог юм. Иймд өнөөдрийн энэ цаг дор үйл бүтээлээ дэлгэсэн үрс минь тэнгэрт гэрэлтэм галаа өрдөж тэгш дүүрэн заяагаа тус. Бэлэг галын дүл өрөөгдөж буурал өвгдийн зам гэрэлтөв бууж өргөгдсөн өвгдөө гоёсгож тэнгэр өөдөө чимэг цацалт ориглох хүслийг оройтон тухлах онцгой өвгөд хурайлан ирлээ. Удам өвгөд угтан ирээд уудам тэнүүнт нь залран буулаа. Өв тэгш галын дүл Өнг гэрэлтэм ерөөлөөр ирдэг юм, дотоод биеинд нь гал оршдог юм, давлгаат оюунд нь гэрэл оршдог юм, эрхэм та гал өртсөн ч ингэр доторт нь гал буйг сандаа. Эрхэм хүмүүний урд гал өртсөн ч ухаан оюунд нь гал буйг сандаа. Та Монгол химээх эрхэмсэг нэрийг гэрэлтэм галын дүл дээр хэлвэл гэр доторт нь хүч шингэж гэгээ дүүрэх туяа танаас гардаг юм. Оюу бэлэгтэн хүн та онцлог галын дүл дээр удам гал минь амгалан дүүрвөө хэмээн хэлвэл аяа дотоод галынт нь эрчил сэрж дээд бэлэгтээ өвгөдт нь хурайлан манддаг юм. Ингэж гэгээн галтай оюу бэлэг нэгдвэл, гэрэлт галтай ухаан бэлэг нэгдвэл, удам галтай учиг үүлэн нэгдвэл уудам тэнүүн энэ болоо. Та алс холын үйл бүтээсэн ч таны дотор удам гал оршин буй, та эрхэм газар үйл бүтээсэн ч өрх гэрээнд нь гал таны дотор бадамлан буй. Та ижий ааваас алсад элбэг гэрлэн орон амьдравч таны дотор тэнгэрийн элчист гал бадамлан буй. Иймд та их язгуурын галыг бидээ шингээсэн элбэг гэрлийн үр гэдгээ сан. Хаанч байсан та галаа өрдөж чадвал гайхан буурлууд танд тухалсаар байдаг юм. Дотоод биендээ тэнгэр галаа өргөн байвал дээд удамт нь таныг тэтгэн өрөөн угцаар байдаг юм. Язгуур өвгөд хажуудад нь ирээд яруу эрчмийг тод өрсөлсөөр байдаг юм. Тэнгэр өвгөд тэгшрэн дүүрээд тэнхээ дураг ёсон дэлгэрсээр байдаг юм. Иймд та хувь өргөн тэгшрэн мандаж чимэг өргөн гэрэлтэн гойслоо үргэлж таны доторт нь их гэгээн гал оршсоор байдаг юм. Өнөөдрийн энэ цаг дор өнгөд галын элчин дор их язгуурын гэрэлт галт нь эгээр таны дотор бадамдлаа. Хүн бүхний дотоод бие сэрэн мандаж хүслээр дүүрсэн оюу бэлэг угтан мандаж, ухаан дүүрсэн бэлэг шинжин өндөрт мандаж, ураг ёсон өвөг дээдстэйгээ ерөөлдөн золголдов. Өөд дээш нь өргөл өргөсөн буурал үрс минь өнгө өргөж ерөөл залсан буурлууд минь бэлэг оршин галаа өртсөн гэрэл төрсөн минь гийх наран шиг туяа болон цацран бадамлаарай. Оч үсрэгэн өндөр дөрвсөн оддын гэлбаач тэнд харан байдаг юм. Ерөөл өргөж манханд туяарсан гэрлийгт нь тэнгэр оюу бэлэгт буурлууд ажин байдаг юм. Цаг аясыг ширтэн харж цагаан гэрэлт оюу болвол цацрах чимгэн туяагт нь хараад цэгэн гэрэлтэн ижий тагин сууд ариусан байдаг юм. Дотоод сэтгэл гэрэлтэн болвол дээд бэлэг нь дүүрэн болвол чимэгт оюу туяаран байвал энд ирсэн газар нутаг ариусан гэрэлтдэг юм. Ийм учраас өнөөдөр та их язгуурын галаа өрдөж элбэг удмынхаа хүчийг дэлгэхэд инх цагийн орон сэрж элбэг гэрлийн оч дэлгэрч энхэн газрын ерөөл дэлгэрч инх гэрлийн хүч буулаа. Одоо бүгд дүүрэн баяс онцгой гэрлээ залан буулгалаа. Цаглашгүй эрдэнэт галын судар болой. Цагаан гэрэлт өвгдийн тэн аялгау болой. Цайрч иргсэн цацрах чимгэн галан болой. Мөнхөнд оршоосон ивэл гэрэл болой. Гал дүүрсэн удам үрс минь гайхам гэрэлтэй тухлан болой. Гэрэл гийсэн оюун мандал гийх нар шиг цацран болой. Өнөөдөр энэ цаг дор их язгуур буурал өвгөдт нь ингүй дээд цагаан гоёлтой бэлэг дээд оюу галтайгаа заларчээ. Бүгдээр сайхан хурайлан уйсаж бултаар сайхан ариусан тухалдаа ингүй дээд гал болой, элбэг дээдийн үүлэн болой, илч оршоосон чимэг болой, эгэл хамгалангийн хүч болой. Бумантай бадамлах галын дүлт нь түмэнтэй гойсож туяаран гэрэлдэг оюу бэлэгтэн галтт нь оршиж онцгой элчис дүүрэн байг. Бэлэг дээдийн үрсэн хүртэл бүтэн дүүрэн гэрэлтэн байг, бултаар туулсан өргөө герт нь буурал өвгөдтэйгээ ерөөлтөн байг. Эмхтэй цэгцтэй тухтай суусан ив гойсгож нэгдэн байг, ингүй уудмыг хурайлан тоссон бэлэг шинжин оюута байтугай. Манхан тэнгэр бадамлан гэрэлтэж мөнх ёсыг дэлгэн тавилаа. Инэрэлт оюу ерөөлдөн гойсож элбэг дүүрнээр ерөөлдөн угтлаа. Цацраг цагаан гэрэл оршиж цайр жиргэн ерөөлдөн угтлаа. Тэнгэр амгалан хүч оршиж тэнхээ угтан ерөөлдөн угтлаа. Бэлэг шинжин айлан бүхэн бултаар бүгд ариусан гойсог инх цагт нь өрх гэрээ шин өрдөм гал өрдөг. Үүл бүтээлээр ариусан гойсог энхэн цагт шин үрсийг тосон байгаа удам гал нь гэрэлтэн гойсог. Энхэн цагт судар дэлгэн байгаа удам бүхэн санаа ариусан гэрэлтэн гойсог. Энхэн цагт нь судал илч дүүрч баясаад үрсэн хүртэл гэрэлтэн баясаг. Тэнгэрийн очийг дэлгэн тавиад тэгш дүүрэн угтан баясаг. Манхан тэнгэрийг тосон угтаад магад үннийг элтгэн баясаг. Мөнх тэнгэрийг тосон угтаад ивэлт оюуг залан буулгая. Цаг хугацааг шинжин дүүрээд цагаан гэрлэн оюу болго. Цайрч иргэсэн ерөөл дүүрээд цацрах чимэг нь уудан болго. Олон цагийн үйл бүтээл, онцлог цагийн оюу бүтээл, мөнх тэнгэрийн гигэн бүтээл, мөнхөнд орших наранд тусгагддаг. Игнэт орших цаг хугацаа, элбэг дүүрэн оюуд эрэг, энхэн замын үүлэн бүхэн элбэг гэрлээр дүүрэн бадамлаг. Гал хэмээх ариун үйл нь гарвалт удмын шаштар орсог, гэрэл хэмээх ариун үйл нь гийх нар шиг цацран мандаг. Уудмаас удам угтах сэтгэл, уйсал дүүрэн гэрлээр дүүрэг, тэнгэр амгалан өвгөд буурлуудад нь тэгш дүүрэн ерөөлдөн эрэг. Мөнх тэнгэрийн цаг хугацаа игнэгт орших замтайгаа нэгдэж энгүй удам гарвал түүхтэй галын дүлийг энд бадамлуулж гарвалтай ганган гэрлийн элчтэй, гэрэлтэй ганган чимэгэн элчтэй, ерөөлтөө ганган оч элчтэй, ердийн амгалан цаг аястай буурлууд тухалж олон олбон гэлбаажилээр онцлон ирсэн эрдэнэт гал түм түмэн гэлбаажилээр тэгшрэн дүүрсэн элбэг гал нь хүртэл энд байна. Ингэж энэ цагийн аясыг харвал бум буман галын элчстэй буурал өвгөд залран буугаад тэнгэр ариуссан үрсээ хараад тэгш гойсон бултаар хурайлаад биесэн биесэн биеэ ариусгаж буртаар бүгд бүжин цэнгэн ерөөлдөн ерөөлдөн биесээ ариусгаж бултаар бүгд ариусан бүжин. Ийм гайхан ертөнцид элбэг гэрлийн оюу тухлаг, ийм сайхан ертөнцид инх цагийн ерөөл тухлаг. Өнөөдрийн энэ цаг дор бэлэгтээ ирсэн үрсээ бид бүтэн дүүргэн дэлгэн тавиад бүх амгаланг эрен магтъя. Зоригтой дэлгэсэн галч байна, золбоотой илчлэгдсэн гал нь байна, угтан ирсэн гал нь ч байна, удмаас хэрээсэн гал нь байна, ураг төрлөө дээдэлсэн гал нь ч байна, уудам тэнүүн багтан шагшиж ухаан бэлгийг тоссон гал нь ч байна, ерөөлтэй амьдралыг дэлгэн тавиад ердийн амгалан хүссэн нь ч байна. Игнэгт орших заяаг буулгаад элбэг дүүрэн хүссэн байна. Бултаар бүгдийг нь бид ариулж, буян тосож ерөөл тавиад энэхэн галын төлөөр эрхэмсэг өвгөд минь үүлээд идэглээ. Гайхан мөрсийнхээ дэргэд тухалж, гарвлыг нь бас ширтэн харж, үйл бүтээлийг нь шимтэн хараад үг айлтай нь гойсон байна. Тэнгэр дагинсууд тухтаа ирээд тэгш заяагийн дүүргэн өгөөд тэрж мандсан оюуг нь дэлгээд тэнхээ дүрс минь хэмээн хурайлан байна. Хувь хишгийг нь дэрэгдэн тавиад хурайлж үрсээ магтан байна. Бэлэг хишгийг нь дэрэгдэн тавиад бүтэн дүүргэн гойсгон байна. Унлаг морьтой буурал өвгөд угтан бас ирсэн байна. Уул усны эцэд хүртэл өндрөөс өндөрт сэнтийсэн байна. Бүх ертөнцийн галыг өрдөж бултаар бүгд сэрэн мандна гайхан газрын элч тодорч гэрэлтэм сайхан болсон байна. Ураг төрөл үр хүүхдүүдэд нь өргөө гэрээ мандах нартай нь үйл бүтээлийн тэгш хойсолтой нь газар нутгийн гайхан мэлчтэй нь гэрэлтэм сайхан нух хөндийтэй нь уул усны эзэд буурлуудтай нь угтах сэтгэлийн оюун мандалтай нь тэнгэр элч зам гэгээтэй нь тэгш дүүрэн бүгдийг нь ариулжээ. Ийм сайхан цаг хугацаанд үрс минь энгүү сайхан оюун мандлаа залан буулгаж ухаант ертөнцид тухлан ирээд ураг ёсоо мэдлэн ажээ. Зарим нь бас их галын дүл дээрээ төр тех үлийн тухай тэгш дүүрэн амьдралаа хүсэж тэнхээтэй төр минь өндийн босож тэгш бидэнд ерөөлтөө хэмээн бодож тэнгэрийн буурлуугууд хүртэл төрийн их ёстонгууд хүртэл их хаадын зам хүртэл тэгш дүүрэн галаа урдаж эрдэнэт тугалсан буурал өвгөд энд бас хамтд нь ирээд эрхэм хас эргэлтэн оюугаа энд бас дэлгэн тавьж бэлхүүн дээд амгалан хасаа бүтэн дүүрэн ариун хасаа оюу бэлэгтэй орчлонгийн хасыг ухаан бэлэгтэй уйсах хасаа хасуу дээд хар тамгад хилчсийг оюу бэлэгтэй цаглашгүй гэрэлт хасаа хүртэл дээд дээшээ дэлгэн тавиад дэм тудмын оюуд дэлгэжээ. Бэлэг шинжтэй соёмб тэмдэгэ бүтэн дүүргэн өндөр залаад саруул элчтэй оюун мандлыг сайхан гэрлийн оч болгож удам галын элч дээш нь өргөгдөхөд ураг төрлийн гал өндөрт өргөгдөн бадамлахад газар нутгийн гал гайхан мэргэлдэн гойсоход их төрийн гал хүртэл өндөр дээр гэрэлтэн бадамлдаг юм. Ингэж бид язгуур дээд галын элчснээсээ яруу дээд эрчим галын дөлнөөсөө багтам дээд элбэг галын дөлөөрөө гайхам дээд инх цагийн гал элчсийг тод бадамлуулан асаая. Оюун мандлыг ориглох их хүслэн гэгээгээрээ онцлох их цагаан гэрлийг Оч гэрлэн их ерөөлөн галаараа гэрэлтэм сайхан гэгээ их оюу бэлгийг тэртээ дээрээс залан буулгаж тэгш дүүрэн өргөөндөө залжээ. Ийм учраас үр бүтээлт хүүхдүүд минь, өнгө бүтээлт заяа бэлэгтнүүд минь цаг аяст нь тэгшрэн гойсож, цагаан гэгээ бадамлан дүрлзэж, эрдэнэт галын дүлэн болж, элбэг дүүрнээр багтам гойсож, ариун галын дүлэн болж, амгалан дүүрнээр гайхан уйсжээ. Үүл бүтээл тэнүүн дүүрэн, өнгө бүтээл оюу дүүрэн, эрхэмсэн гойсох ерөөл дүүрэн, энгүй уудам гэгээ дүүрэн, ингэж бид галаа шинжив, гайхан болсон гэрлээ шинжив. Үрс бүхнийг нэг бүрчлэн шинжив, үүл аястаа хамттан шинжив, хүсэл мөрөөдлийг нь бас шинжив, хөндий дүүргэсэн цагийг шинжив, бэлэг дүүрэн бас шинжив, бүтэн дүүргэж ерөөлтөн шинжвэ. Гайхан гэрэлтэй үрс та нар минь, тэнгэрийн элчтэй үрс та нар минь, бэлэг шинжин оюутай үрс минь, бүтэн дүүрэн амгалан баястай. Цаг хугацаа жигдрэн ирлээ, цагаан гэгээ бясхан мэрлээ, оч гэгээ өсрөн буулаа, ондоолгүй хамт ирлээ. Өнөөдрийн энэ цаг доор үүл бүтээлийн амгалан доор, тэнгэр өвгдийн ерөөлөн доор тэгш дүүрэн бултаар хариуцлаа. Гал химээх энэ үгэн дотор гайхам ертөнц оршдог гэдгийг дуулгая, гэрэлтэм сайхан өвгдүүтд нь гийж тухтай суудаг гэдгийг хэлье. Бэлэг оч гэрлийн дотроос тэнгэр элч зам байдаг гэдгийг сануулъя. Тэртээ дээр тухлах буурал өвгөд тэгшрэн гойсож сэнти дүүргэхийг мэдүүлье. Иймд бид оюу бэлэгтэн удам өвгөд учраас ухаант бэлэгтээ үрсээ тэтгэх нь ерөөл билээ. Чимэг гийсэн наран гэрэлтэх орондоо тухалж нандин их бэлгээ зал сэрээх нь учиг билээ. Буурал өвгөдт нь олон хасын эргэлтэн дунд онцгой эрдмийг чухалчлан үтсэн юм, ориглох хасын эргэлтэн дунд ондоосдгүй бэлэг оюуныг сэрэн босгосон юм. Туг их тэмдэгтэн тойруулд хас заавал эргэдэг юм, тух шингээсэн газар нутагт нь туулж явах заман айланд нь эргэх цагийн аяс гэрэлтэн заавал хасуу их гэрэлт ёсон заавал тухалдаг юм. Ийм учраас өнөөдрийн энэ гал бадамлаж өнгөөр өндөрт туяаран асахта тэнгэрийн эрэлт хас оршвоо, тэгш дүүрэн бэлэг оршив хэмээн хэлэн буй. Мандах нар орой дээр чинь мөнх тэнгэрийн элч болж гэрэлдэг бэлэг чанар орой дээр чинь бүтэн дүүрэн бадамлан бадамлан туяаран гойсог, ариун галын дүл амгалан дүүрэн заяагдаг мөнх галын дүл ариусан ариусан гойсог, бумантаа учгэлсан тэнгэр өвгдийн гал ерөөлдөн ерөөлдөн тухлав, оюу бэлэгтэн буурал өвгдийн гал ориглон ориглон бадамлав, орчлонд ирсэн игнэгт орших гал оргил өөдөн тэмүүлэн тэмүүлэн онцлох элчээр гэрэлтэн туяарна. Гайхам гайхам галын нөлтөө гарвал өндөр буурал өвгөд сэнти гайхам гоёлоо өмсөж сэтгэл уужим тэнийн тухлав. Угтах сэтгэлтэй удам бууралт нь угтан ирж ерөөл тухлав. Ураг төрлийн оюу бэлэгтнүүд уудам уудам цаг хугацааг довтлон ирж гэрэлтэн тухлав. Өргөө герт сэнти дүүргэсэн өнгөт гэрэлтэй өрсмэн та нар тэнгэрийн амгалан өвгдийн элбанд тэгш түүрэн тухтаа суудаа. Яг өнөөдрийн энэ аялгуунд буурал өвгдт нь үгээ хүүрнэж, буянт сайхан түүх угтаж, бэлэгтэй өрсдөө ерөөл тавьж, бүтэн дүүрэн амгалан байдаг гэдгийг сантугай. Бэлэгтэй үгийг бүгд хэлцэн гойсож, бүтэн дүүрж ариусан гойс, чимэгтэй үгийг бүгд хилэн баясаж, чилээ үгүй тухлан гойсдоо. Бид тэнгэр амгалан хүч оршив, тэнхээ дүүрэн оюу бэлэг оршив, хурай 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 их галын дүл өндөр дөргөгдөж элбэг их ерөөл айллаа. Бэлэг шинжтэй өвгөд тухлаад бүрэн дүүрэн оюунт нь баяслаа.